What's this? What's my pink stamp? We have swimming today. You want to go swimming? Yeah. Okay, come on, let's go pack your swimming. Let's put your towel. This one or this one? This one. This one? Yeah. Okay. Let's put it on. Let's take off my pajamas. Okay. I like the blue for the water. Okay. Here, I'll help you. Thanks. За өглөөний мэнд. Нэм гоч болох гэж байна. Тэг өнөөдөр санаа юу сахасаас усандаа явна. Би өөрөө усанд сэлдэг байсан болохоор усанд амар дуртай. Би нэг унгар төссөн болохоор унгари чинь ер нь хамгийн том спорт нь. Бараг улсынхын спорт нь гэж хэлж болно. Усан сэлдээс болохоор багаас сурсан. Тэнд чинь нөгөө нэг вент камераар ус амар ордог. Тэгээд тэнд анх сурч ирсэн. Тэгээд санаа ковцолчаад ус руу нь явна. За тэгээд пүлнес тагаад өмсөх хувцсыг бэлдчихье. Өнөөдөр амар дулаахан байх юм байна. Гэхдээ яг одоо бол бас жоохон сэрүүхэн байна. Нэгээд Drink three coffee. Who's gonna drink three coffee? You. No, thank you. Aga. No. Okay, let's go brush your hair, please. Let's go brush your hair. Okay. Өнөөдөр төрсөн өдөрт явна. Тэгээд бас бэлэгнүүдээ бэлтцсэн байгаа. Ном, энэ хөрхөн тоглоом. Тэгээ би нөгөө нэг юу зоос хийдэг нөгөө гахаа цахиалсан. Тэр тгсэн чинь манай хадмих руу явчих. Тэгээд Пари руу явхаас өмнө тэрийг очиж авах хэрэгтэй. Ankylosaurus has a hard bony club on it, on the end of it, you see? Yeah. And that can be dangerous. Did Tyrannosaurus get hurt? Yeah, he can get hit. Hmm? He can get hit by the Ankylosaurus. He can get hurt too. Mm-hmm. He can get hurt too. Yeah. It's a hard one. It's fun too. Yeah. What's that? That is a neurosaurus. No, Rachisaurus. I told you Rachisaurus. No, this one is a little different. What's the Rachisaurus is a little different. What's that? It's a parasaurus. It's a parasaurus. It's a parasaurus. Mom, yeah. stop playing on my hair. You need to do your hair. Sorry, the water's getting everywhere.
you tell me why your hands are pink? From stamps. What stamps? Stamps. Where did you do stamps? On my hand. On the paper too. With who? I just stamped it. Did Mom do it with you? No. Just confused how I got it. Where are the stamps? I just stamped them on the wall. You're stamping them on the wall? Yeah. Whose wall? The stamps. This wall. What's the wood? It's a clean. It's a what? It's a clean. To the pool? Yeah, what my dinosaur. Oh, you want to bring your dinosaur book? What in the pool? Oh, you can't bring it in the pool? Yeah. That means your book's gonna get wet. Yeah. Okay. Mom, yeah. I'm gonna leave it in the house. Okay. Bless you. Тэнтэн усанд орох амьд хэцүү гэхдээ яаж хийж аваад усанд оруулна да. Sorry.
That's okay. I'm just sorry to step on your shoes. Sorry for stepping on your shoes. Wow, nice play, Mom. Thanks. Okay. Okay, I'm gonna get dressed, okay? Let me dust it. Тэндээс хүмүүс хүүхдүүдтэй аваад ах саных нь усныхын сургуульд ирж байна. Тэл нэг юм шар тор барайл явж байгаа. Are you ready? Yeah. Yay. Хүүхд усны хуцнууд нь аа. Энэ нь хөрх юм бэ? Who's she? Parents of Patrick. The right hand. Oh. Nope, never. Танагийн класс нь дууссан. Тэгээд ингээд хүүхэн дотор тэнд болохоор ингээд өмнө нь хоёрын авдаг байсан хичээл энд байгаа. Ингээд ээж аав нь хүүхдтэйгээ ингээд хамт ордог. Ийшээгээ болохоор арай том хүүхдүүд байна. Тэгээд түрүүний тэр нуга захт нь болохоор арай жижиг хүүхдүүд байсан. Зөв амжилттай классаа дуусчлаа даа. Аав нь хүүхдтэй хувцлаа даа. Тэгээд машин руу очилчих. За явцгаа. Би тоор өглөөнийхөө хаалыг өдгөөд явж байна. Манай. Манай нүх айлэргийг бол амар хөдлөв. Бигэс шап орно гэж явж байна. Байнгын шаардаг байгаа. All is packed. Амар хүнтэй шин. Go ahead. Ман хур смуути аваад сана бегл аваад. Би бас нэг юм сэндвич авсан байгаа. Тэг хүмүүс ингэж ман хур нөгөө нэг vegetarian болохоор яаж хоол масаа идэх ингээ дандаа ерөнхийдөө гаднаас хоол идчихдэг байгаа. Тэгэхээр өөртөө дуртай юм аваад. Миний сэндвич авокадо өндөгтэй энэ бүхлэх нэг юм төмс байгаа. Шарсан төмс. Тэгээ бислэгтэй. Айс кофе авсан байна. Дээд гэлс гэрээрээ орж хувцхнараа сольж
төрсөн өдрийнхээ юм хүм бэлэг мэлгийг авчаад тэгээ төрсөн өдөр явхаас өмнө энэ манай нөхрийн нөгөө найзынхын ээж аваанд нь очно гэд хэлсэн. Тэгээд тэднийд очиж жоохон байж байгаа. Тэгээд төрсөн өдөр лөө яв. За гэрте ороод гээ суцаа суллаа, нүур амаа ботчаад санаагийн хувцсыг сольчоод битгээд гарах гэж байна. Эндээс бензин авчаад тэгээд манай нөхрийн нөгөө найзынхын ээж аваанд нь очиж санааг харуулна гэж ярьсан. Тэгээд тэднийг байж жоохон байж байгаа. Тэгээд төрсөн өдөр лөө явах байгаа. Өнөөдөр манай найз Түшгийн хүүгийнх нь нэг насны төрсөн өдөр нь болох гэж байгаа. Are you ready, Sana? We're going to go to a birthday party later. Oh, first we're going to go to BL's mom and dad's. Okay. Бидний очихоос өмнө гэс таргад бас бэлгэнд нэг юм авч орох бодлол бас хоос ормор байна. Гэс юу авах гэж байна? Ямар цаурсан. Hi. Тайм бидлэг авсан байгаа энэ цай дүрдэг цай ээжт нь. Тэгээд энд аяхта энэ ла. Тэгээд аавд нь юм панера гэдэг юм сэндвичний хоолны газрын гифт карт авсан байгаа. Ингээд хүчи тэр хоёр хөрхөн санагийн төрсөн өдөр мөдрөөр Крисмасээр санаа дандаа бэлэг мэлэг өгдөө. Гэрт нь очих чиж хоос очилтай нэш. Өөрхөн ижиж зэрэг юм аваад очино. Тэгээ тэр мэрийг ингээд нөхөртөө ойлгуулах гэж нэлээд олон жил болж байгаа. Өмнө нь тэгээд яах гисэн гэд ингээд баг хоос очиулах гэдэг би юу яаж очиж байгаа юм. Үгүй манай Монгол явс ингээд очих болгонд жижиг юм барьж очих хэвээр гэд тэгсээр хагаад одоо нэг ойлгод болсон. Тэгээд энэ маань хост авчих дурггүй гэд мэддэг болсон. Тэгээд нэг чимээгөө байдаг уу нэг хүүхэдтэй. Тэгээд надтай амар барьцаж ингэж хоолоогоо чангалдаг. Том том single house the community дотор амьдардаг байгаа. Тэгээ хоёр хүн 30 хүрсэн. Хоёлаа тустай байраа аваад нүүж гарснаас хойш шинэ хоёр гин том байшинд ганц хоёлохнаа. Тэгээд өдөржингөө хоёлоо тэтгэрт гарсан өдөржингөө тэгээд гэр мэрээрээ иш тийш юу гэдэм бахан. Ээж нь ямар ч ихсэн алхах дуртай. Энэ кинон дээр гардаг юм том том байшин бодогоо. Энэ том байшин хойлох нь одоо юу хийцгээд байгаа. You see a farm? Yeah. Where you see a farm? That's not a farm. It's called a shed. It's a basketball, bless you. It's a basketball court. Mom? Yeah. Look. It's a shed. We go inside. I don't know. Wow, look at this big, big plant. It's taller than you. Be very gentle. Very gentle. What's that? It's what? It's... It should be a shed. Use a straw to cut the cake. That'd be tight. Бэлгээ боохгүй боо юм болж ийн. Уг нь энд нэг хөрх ингээд яцсан байгаа. Тэгсэн чинь хайрцагтай юм энэ дотор багтахгүй. Тэгээд энийг уг нь авсан. Тэгсэн чинь скотч авах мартчихжээ. Тэндээс хүн скотч авчирж явах хэвээр тэр. Тэр. Stand out. Stop right there. We have to wait, okay? Did you bring tape? Oh, your mom has it.
Hi. Hi. Are you ready for the party? Yeah. Are you ready for the party? Oh, a hug. Scotch yasa. Scotch yasa. Yeah. Wow. What did you ask for? This is gonna be my last one for now. We're gonna start doing balloons and then in 10 minutes we'll start the TV. Oh, balloons. Yeah, birthday party. I'm gonna гой хоол исэн байна. Суши, нээсэл салаад. Вау, тэрийг хараад төгчдээ. Зөндөө төрлийн шарсан мах. Бууц. Бууц гэдэг. Ийм юм руу кимийн ин хараад үгүй. Тэр. Капкейк. Тэгээ хамгийн хөрх нь энэ хараа. Хүүхдүүдэд ирсэн хүүхдүүдэд бүр ингээд кастом. Оот. Вау. Тэгээ дотор нь хөрх нь тоглоом хийцэн. Стоп хөрх юм. За бэлгэнд ийм хөрх юм авсан. Тэгээд энийгээ өөртөө будна гэд энэ хараа. Окей. Окей. Oh, sorry. Oh my goodness. And you know, unicorn in Shigwaka. What's yours? What's this? It's dinosaur. Oh, dinosaur mo. Rawr. Dinosaur yamar ungtete. What color is it? It's green. Oh, it's green? What color is your unicorn? Rainbow. Oh, a rainbow. Oof. Энд нэг динозавр имэрхүү. Энд нэг unicorn нэг имэрхүү. Let's see your butterfly. Oh, so cute. Тэр энэ хараа хийж байгаа юм аа ч харсан юм байхгүй. За тэгээд өнөөдөр хамт үлдсэн баярлаа. Түр бай.